Сайн байцгаана уу, та бүхэндээ энэхүү бичлэг хүрч байгаа өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр CS:GO Skins сайтын маань дараагийн бичлэг та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Яа тэгээд хэдүүлээ мэдээж сайт руугаа ороод өнөөдрийн бичлэгний хувьд бол би дан case battle хий гэж бодлоо. За тэгээд хэдүүлээ case battle-ыг хамтдаа join-цгаая. Тэгээд лайка дараад, subscribe дараад үзээрэй. За battle гэдэг гаш дээрээсээ share battle руу оръё. Хамгийн түрүүнд Uncle B-гийн хамтаар share battle. Slime case байгаа. Slime case-нээс бол boostтэй slime case-ийг battle руугаа хийсэн байна. Тэгээд battle бол ойлгомжтой. Ер нь манайхан бүгдээрээ battle-ыг бол маш сайн танкийг ойлгож байгаа гэж бодож байна. Тэгээд мэдээж бол share дээр бол мэдээж хамтдаа унгаасан бүх зүйлсээ бүгдээрийг нь хувааж аавна. Тэгээд стандарт battle гэж байгаа. Стандарт battle байх юм бол өрсөлдөгчөө ялчиж айтемнуудаа, скинүүдээ аавна гэсэн үг. Яа тэгээд Underdog гэж байгаа. Тэр тохиолдолд бол ялагдчихийж өөртөө скин авах нэ. Яа, Echo, 2 Echo орж ирсэн. Нэг нь CZ75, нөгөөх нь Galil. Phosphor орж ирж байна. Monster Melt. Манайх дийлтгэр матар тий. XM 1014-гээ shotgun орж ирсэн 1530. За энд Echo field tested орж ирсэн. Энд бас field tested Echo орж ирсэн. За энд XO орж ирсэн. Гэтэ field tested байна. Monster Melt Battle Scar орж ирж байна. За Virus орж ирсэн. Ерөнхийдөө ногоон скинүүд энд бол slime case-н дээр бол ногоон скинүүд байгаад байгаа. Ерөнхийдөө ногоон комботой хүмүүс маань жишээлбэл ногоон буунуудыг цуглуулж байгаа хүмүүс маань бол slime case руу тэрхүүл бас арай илүү зүгээр байх гэж бодож байна. Яа, эндээс юм унсангүй. 3% gamma doppler дээрээс л унгаагаад өгмөр байна. Энд бол 3% дээр бол gamma doppler унах магадлалтай. Emerald бол байхгүй. Ерөнхийдөө base 1-ээс 4 хүртэл factory new хүртэл conditionтой gamma doppler унах нэ. Нэг дэшээ доошоо руу яваад өглөө. За сүүлийн 2 case. Giant Bullet Queen Snack Attack орж ирж байна. Яны gamma doppler snack attack-ын 6137 гэсэн. Factory new gamma doppler орж ирээд хэдүүлээ 157-оор battle орсон болвол 195-таа буцаж гарч ирж байгаа. Тэгэхээр ер нь бол бас дайжгүй нэг бараг 40 орчим долларын ашиг хийсэн гэсэн үг. Энэ дээр бол хэдүүлээ стандарт battle руу OGW руу OGC явж ороод баталдах гэж байна. Эхнийх нь бол Frostbite case байсан. Op case 50-50%-тай. Эндээс нь хоёулаа Hyper Beast унгаасан. Дараагийнх дээр Beast case гэж орж ирж байгаа. За Dragon Lore унах магадлалтай. За Monster Mashup над дээр орж ирсэн болж байна. Энэ дээр бол стандарт батал учраас би бол шууд ялах хэрэгтэй байгаа. Cyber case. Decimator орж ирсэн. Decimator ч бас ургуунтэй. За гэхдээ би стил ялч яваа. За Steering Rage орж ирснээр би ялаад хэвлээ $114 батал руу орсон бол 263-таа гарч ирж байгаа. Бас нэлээд дайжгүй гоё ашиг хийцэн гэж хэлж болно. Одоо хэдүүлээ Underdog руу оръё. Underdog бол одоо би ялагдах ёстой болчиход байгаа. Мэдээж Mortem 09 болон бот Isamu-нар надаас илүү одоо үнэлгээтэй скины өөрсдөд дээр унгааж иж минийх бол баг болж харагдан. За одоогийн байдлаар бол энэ 592 Mortem 592-тэй явж байгаа. Isamu 276-тай явж байгаа. Би 138-аар яг уу ялагдж байгаа ч гэсэн ялж яваа гэсэн үг. За минийх дээшээ гараад эхэлсэн. За одоо бол баг зэргийн доор байна. Гэтэ энэ дээр Nuclear Garden унаад $484 унаад би бас айгүй скинүүд орж ирээд value нэлээд өндөр гараад ирлээ. За энэ хооронд Isamu маань бол $8.10-ний скин унгаас явж байгаа. За $4 нэмэгдэх юм. За авралгүй басаа. Над дээр kill confirmed minimal wear ороод ирсэн. За одоо энэ дэр бол ямар ч аврал байхгүй. Тэгсэн чинь нөгөө хоёр нь бас адилхан kill confirmed унгаачтай юм болоо. Юу вэ? Энэ Rotten case-нээс ч одоо баг хамгийн дээд унж болох зүйл нь gamma doppler-ийн phase 4 $398 байгаа бол баг хоёр дахь хамгийн мундаг скинийг унгаачлаа. Тач юм шиг бас азгүй юм шиг те. Яа.
Melodrama орж ирв. За ингээд bot Isamu $309 болвол анх орж ирэхдээ $29 орж ирээд $309 болуулаа бариад гарч байна. Хэдүүлээ арай өндөр дүнтэй батл руу орвол бас гоё гэж бодлоо. За хоёрын эсрэг хоёр батл байгаа. За батлууд маань болвол дотроо ингээд нэгийн эсрэг нэг байж болно. Хоёр нэгийн эсрэг нэгээр уруулаа үзэж болно, дөрүүлээ үзэж болно. Хэдүүл хоёрын эсрэг хоёр байж болно. Хоёрын эсрэг хоёр дээрээ дахиад underdog байж болж байна. За тэгээд бүр ингээд дөрүүлээ нийлээд шеэрлж болж байна. Энэ бол маш олон хөлбрүүд бол байгаа. Тэгээ мэдээж одоо PVP player-ийн эсрэг player тийм байж бас болж байна. За тэгээд боттуудаад хэрвээ одоо хүмүүс орж ирэхгүй одоо удаад тэгээд байх юм бол бас боттуудаад оруулж ирээ батал бас болж байна. Ер нь гих мэтийн маш олон давуу талууд байгаа. Тэгээд CS:GO skins-тэй бол TVK гэдэг промо кодыг ашиглаад орж ирэх юм бол мэдээж над дээр бол гифтнүүд бол байгаа. Гифтнүүд маань задраад ерөнхийдөө яваад байгаа. 20-д жоохон гаргаж аваад би тэгээд шинээр скинүүдийг бол гифт рүү оруулнаа. За тэгээд дээрэс нь миний гифтнүүд бол ер нь бүгдээрээ $2 эхэлж байгаа учраас манайхан мэдээж TVK промо кодоо ашиглаад тэгээд $2 ба түүнээс дээш депозит хийх юм бол мэдээж энэ дээр бол миний гифтүүдэд оролцох боломжтой. За мөн дээрэс нь 10% бонус авч байгаа. За тэгээд дээрэс нь хэрвээ энэ сайтад бүртгүүлээгүй байсан хүн байх юм бол $0.5 бол үнэгүй авч байгаа гэдгийг бол дахин нэг удаа дуулах таатай байна. Яа, хэдүүлээ одоо өөртөө батл зохиогоод үзье. За тэгэхээр энд бол fracture case лөө бол бас нэлээ их ордог. Би бол яг энийг бол стрим дээрээ баг байнга хийдэг. Тэгээ 10 fracture case-ийг оруулаад эндээсээ шеэрлээд тэр дотроос дөрүүлээ орж жагаад өөрийнхөө дотыг бас сонгож болно. За тэгээд 4 хүний шеэр батлаас fracture case-нээс $356.50 ийм батл дээрээс хэрхэн яаж гарч ирэхийг одоо харцгаая. Тэгээд мэдээж Jester-тэй нээж байгаа. За Prince Stream League л орж ирсэн. Wellborn Samu дээр орж ирсэн. За let's go. Gold амар ойрхон өнгөрсөн. Legion of Anubis Star Trek Battlescar-д орж ирсэн. Айлгүй Gold байна уу? Gold. Tooth Fairy Minimal Wear-тэй Star Trek орж ирсэн. Дахиад Legion of Anubis орж ирсэн. Wellborn орж ирсэн. Legion of Anubis Field Tested Star Trek орж ирж байна. Gold байна уу? За Deagle орж ирсэн. Field Tested Star Trek орж ирсэн. Come on, нэгч gold байхгүй гэж юу? Нэрээ гэж юу? Алуу, за gold. Survival Knife-ийн Case Hardened дунж байна. За тэгээд 137 таа гарч ирлээ. За ер нь гэхдээ энэ батл дээр болвол одоо юу гэдгийг хэрвээ энэ батлаа ингээд дахиад ингээ үргэлжлүүлээд яг энтэйгээ ижилхэн батл хий гэж бодоод байвал хэрвээ бодох юм бол copy battle гэдээ бол ингээд орж ирэх бас боломжтой байдаг шүү. За тэгээ өнөөдрийнхөө бичлэгийг хамгийн сүүлд нь хэдвүлээ хамгийн том breakout-ыг батл руугаа хийцгээд $165 гэж байгаа. Оруулаад 4-өөр шеэрлээд тэгээд таныхаа ботнуудыг дуудаад энэ удаа арай азтай байх байлгүйгээд том батлаар энэхүү бичлэгээ дуусгахыг гэж бодлоо. Одоо breakout case-н дээр бол case-н дотроос бол дандаа butterfly knife ундаг. За water elemental clock-ны Star Trek Factory New орж ирж байна. Бас тэндээчгүй $90. Тэгээ бидэнд бол gold хэрэгтэй шүү. Хамгийн дээд одоо breakout weapon case-нээс хамгийн дээд нь $7,800 хутгах юм байна. За эндээс Forest DDP-80 Butterfly Knife Minimal Wear орж ирсэн. За эндээс Cyrex орж ирж байна. Wellborn. Бидэнд 3 case үлдсэн байгаа. Дахиад gold орж ирсэн. Let's go. За энэ удаад Forest DDP-80-гийн Factory New орж ирсэн. Бидэнд дахиад нэг gold унсан. Эндээс Butterfly Knife-ийн Night орж ирж байна. Minimal Wear-тэй. Дахиад 3 Cyrex-тэй gold орж ирсэн. Wow. The Butterfly Knife-ийн Scorched орж ирсэн. Тэгэхээр
Бид хэд бол $1492 батал руу орсон болвол яг эндээс $1824 гарч ирлээ. Тэгэхээр мэдээж breakout weapon case болвол нэг талаасаа маш үнэтэй жестертэй нэгддэг ч гэсэн нөгөө талаасаа өгж байгаа ашиг нь бол мэдээж маш өндөр ашигуудыг өгдөг. Хэрвээ аз таарах юм бол тий. Тэгээ бас тас нэг бодоод аваад үзээд харах юм бол бас ингэ амар өгөөжтэй кейс байгаа байхгүй юу. За тэгээд энэхүү удаагийн бичлэгтээ хамт байсан залуустаа бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээ бичлэгнээрээ лайк дараарай. Дараагийн удаа ямар батал ч юм уу ямар бичлэг CS:GO skins-ийн ямар скин gift руу оруулах вэ гэдгийг мэдээж манайхан comment хэсэг дээр бичээрэй гэж хэлмээр байна. Хамт байсанд баярлалаа. Subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.